Ara tremin diyor bu. За та нар ер нь цуглаан дээр нэгэн их уларж яваад ирсэн суудыг ер нь бүгдээрээ дор иж нэг юм идэх бах тийм үү? Бид нар юу гэж хэлдэглээ? Баахан баларч баларч яваад ирсэн үү гэдэг үү? За төрсөн гэдэг их гоё хэлээд байх та. Ер нь бол их зовж яваад ирсэн маадаа шүү дээ. Юу гэж хэлдэглээ? Дэлхий рүү ороод эхийг хайрлаад ингээд ерөөсө хутгалтаад архин чишулаад тий. Тэгээ нус нэлмэстрэ хотголдаад буцаад ирэнгүүт нь бид нар ээ хөөх юм нэ чи юм нэ гэж одоо хүлээж авч байгаа шүү дээ тийм үү. Гэтэ яг энэ ер нь зөв дүр зураг юм уу? Ер нь биднийг бол энэ дэлхийн гэрэл гэж хэлсэн шүү дээ тийм үү. Тэгээ цуглаан дээр байхгүй бол тэгэл гараал дэлхий рүү ороод хотголдаад дуусаад тэгэл цуглаан дээр ирж ийс нэг аврагдд тийм үү? Яг. Дэлхий бол харамхгүй. А ертөнцийг бүү хайр гэж Есүс эзэн хэлэхдээ нь бүтээгдсэн байгальтыг хэлээгүй харин юу гэж хэлсэн бэлээ? Энэ дэлхийн системийг ярьж байгаа. Тэгэхээр дэлхийн систем чинь өөрөө цаана юу ажиллаад байгааг бид нар сайн мэдж байгаа. Түүний дээр нь боос юм байгааг бид нар мэдж байгаа тийм үү? Энэ дэлхийн бурхан гэж нэрлэгдсэн ч сатан бол үл итгэсэн үүдийг сонголсон гэж хэлсэн. Тэгэхээр чинь энэ яа харахгүй юм харанхуй хүчин дор үл итгэгчд бол уучлагдчихж байгаа гэдгийг бид нар мэдж байгаа. Бид нэ зөвхөн мэдээд зогсохгүй заримдаа үнэхээр яг хүнд зүй амьдралд өөрсдөө орох үедээ бол эсвэл яг тийм мадуу зүтгэрийн тэр дайралтанд өөрсдөө автах үед бол энэ талаар илүү ойлгож байгаа. Тэгэхээр яг энэ ертөнцгөөд ярихад хэрвээ бид нарын ертөнцийн гэрэл бол тийм бол хаан болох хэрэгтэй юм байна. Мадуу та нарын зарим нь сургуульд эрэхтэй зарим нь мадуу шүү яг энд эрэхтэй. Би ер нь энэ гэрлээс их олдчихжээ. Би бол ерөөс энэ дэлхийд дуусчихжээ. Би ер нь энийг дийлж чадахгүй юм байна. Давч чадахгүй юм. Ямар ч үсэн Библийн сургууль дээр энэ сүнслэг орчинд орох юм бол би өсөөд өөрчлөгдөөд Бурхны үгээр байгуулагдаад энэ сайхан хамт олон дотор ороод би өөр хүн болох гэж найдад ирсэн хүмүүс байж магадгүй. Ямар ч тач байлаа гэсэн. Бид нар энэ дэлхий дээр амьдарч ийж энэ дэлхийд хэрвээ ямар нэг сүнслэг орчин байхгүй бол уусчих юм. Тим амхан уусчих юм. Ер нь цуглаан дээр зарим хүмүүс бол яг тэгжил ярьдаг л да. За наад хүн чи хэрвээ наад ийм сургуульд орж ирэх бол тэгэл дуусчих шүү. Тэр чигтээ ингээ явчих шүү гэж айлгаад байгаа чинь шиг эсвэл одоо айгүй үнэн зүйл хэлээд байгаа шиг ингэж заримдаа ярьдаг тийм нэрээ би сонсчихсан. Тэгэл одоо заа нэрэ нэг юм ч зүйл хийдэж аваа цуглаан дээр явуулъя даа гэхгүй бол одоо болохгүй те. Энийг яаж алдах вэ гэдэг юм. Эцэл яг тэрнээс болоод алдаад байт юм уу эсвэл магадгүй яг энэ бидний сургууль сурж байгаа ч гэсэн дэлхий рүүгээ уусаад алдагдах хүмүүс байж болох юм шүү. Тийм биз дээ. За бүгд бүгдээр өнөөдөр гэрлийн хүүхдүүдийн ёсоор амьдцгаа гэдэг энэ сэдвэр бүгдээр хамтдаа байсны үнэ суралцъя. Эфес номыг гаргаад Эфес номын 5 дугаар бүлгийн 8-аас 14-р эшлэгийг уншийе. Өнөөдөр бол энэ хэсгээр илүү төвлөрнө. Гэхдээ бас зарим нэг Библийн холбоотой ишлүүдээс нэлээд харж өгчрээ санаа Библийн ерөнхийдөө нэлээд нээж бас харж харьцуулж явах байх шүү. Тэгэхээр бас Библийг ийм байлгаж аваа. За, бие үнши та нар харж байгаа. Эфес 5 дугаар бүлгийн 8-аас 14-р ишлэл. Өртөн харанхуй байсан та нар өдгөө эзэн дотор гэрэл тул гэрлийн хүүхдүүд ёсоор яв. Бүх сайн зөвхт байдал ба үнэнд гэрлийн үржимс бай. Ингэхдээ эзэн таалагдах юм ийг ол. Харанхуй үржимсгүй ажлуудад бүү олц. Харин ч тэдгэрийг илчил. Учир нь тэдний нууцаар үлдсэн зүйлсийг ярихад ч хичмээр. Харин бүх зүйл гэрлээр илчлэгдэхтэй харагддаг. Учир нь харагддаг аливаа зүйл нь гэрэл юм. Тийм нойрсогчоо сэр үхгсдээс бол Христ чиний дээр гэрэлэх болно гэдэг. За энд бол биднийг маш тодорхой хэлсэн байна. Биднийг урд нь харанхуу дотор байсан гэж яриагүй харин урд нь таанад харанхуу байсан гэж бидний гин нүгэлтэй мөн чанар дотор гин нүглийн боол болоод энэ харанхуу дэлхийн захирч усн сатаны тэр доор нь байсан гэдгийг бол энэ хэлчих. Мөн чанарын үг юм байна. Харин одоо ямар вэ?
өдгөө буюу яг одоо эзэн дотор та нар гэрэл тол гэрлийн хүүхдүүд ёсоор яваараа гэсэн. Тэгэхээр энд одоо та нар ямар болсон бэ гэхээр гэрэл дотор байна гэж хэлээгүй та нар өөрсдөө гэрэл болсон гэсэн. Тэгэхээр энэ өөрөө мөн чанарын талаар ярьж байгаа тодорхой харагдаж байна тийм үү? Есүсийг болсон хүмүүс бол бүгдээ одоо гэрэл болсон гэж. Тэгэхээр гэрлийн мөн чанарыг бид нар бодох юм бол мэдээж хэрэг эзэн өөрөө өөрийгөө би энэ хорвогийн гэрэл намайг дагдаг хүн ханхууд дотор явахгүй харин амин гэрэлтэй болоод гэсэн. Тэгэхээр тэр амин гэрэл бидний дотор бас өөрөө орж ирсэн. Тэр гэрэл бидний мөн чанар болсон гэдэг Библиэд маш тодорхой байж байгаа. Тэгвэл яг ханхууд хийдээр бид нар амьдраад байдаг. Бид нар гэрэл болсон байдаг. Тэгэхээр та нарын дэлхийн гэрэл гэж эзэн Есүс хэлэхдээ нэг чухал зүйл хэлсэн байна. Матай 5:14-16 дээр та нар ертөнцийн гэрэл мөн. Хүмүүс та нарын сайн үйлсийг хараад за энд та нарын ярьж байгааг сонсоод гэж хэлээгүй шүү. Та нарын сайн үйлсийг хараад Тэнгэрдэг эцэгч нь галдаршуулахын тулд гэсэн байна. Энд эцэг алдаршлахлаар ярьсан, тиймээс хүн алдаршлахлаар яриагүй. Та нар та нарын гэрэл тэдний өмнө тийхүү гэрэлдэг гэж хэлсэн. За тэгвэл өнөөдөр бүгдөө итгэгчид бид нар ямар үед энэ гэрлийн маань хүч нөлөө алдагдсан байдгийг бодох ёстой. Та өнөөдөр буцаад харанхуу болох уу? Таны мөн чанар буцаад гмийн бол болох уу? Та буцаад сатаны иршээлд орж түүний боол болох уу? Энэ боломжтой би таньд сонсоо. Та одоо гэрэл болсон шүү дээ. Эзнээ та амин гэрэлтэй болсон. Христтэй хамт өнөөдөр амьдарч байгаа. Тэгвэл та буцаад пат харанхуу болоод буцаад гимнүглийнхаа боол болоод буцаад та харанхуу мөн чанартай болох боломжтой. За зарим нь боломжтой гэж, зарим нь боломжгүй гэж. За би шууд хэлье. Боломжгүй. Боломжгүй гэдэг үгээр бичээсээ сарцгаая. Паулийн бичсэн захидлууд дээр өнөөдөр илүү бас бүгдээрээ яг энэ талаар хамт харна. Тэгэхээр Ром номын бас 13 дугаар бүлэг дээр яг энэ харанхуй талаар бид нар гэрэл болсон талаар бас нэг чухал санаа хэлсэн байна. 13-ийн 11-с 14-р эшлэгийг хараарай. За энд юу гэсэн юм? Ром 13-ийн 11-с 14. Цаг үед нойрносоо сэрэг цаг хэдийнэ болж байгаа гэдгийг мэдэн үүнийг хий. Урд бидний итгсэн үеэс аврал одоо бидэнд улам мойрхон байна гэсэн. Энэ одоо бидэнд аврагдаад гэрэл утсан хүмүүс бол өдрийн амьдралд аль хэцээний орцсон сэрэг цаг болсон. Шүн өнгөрч өдөр ойрт өгчсэн. Энэ ерөнхийд бол үүр цайж байгаа яг ийм дүрслэг хэлсэн ба. Үүр цайж байгаа нь бол шүн өнгөрцөн байх юм шүү дээ. Гэхдээ яг өдөр бүр тодорхой гэрэлтэй болоогүй яг өглөө үүр цайж байгаа. Тиймээс харанхуй үйлсийг хажуу тийш тавьж гэрлийн зэвсгүүдийг агсцгаа. Утга учиргүй найрлан цэнгэж архитдах бус, садарлан тачаад бус, хэрэлдэн маргаж гатаархан жөтөөрхөх бус харин өдөр бүр мэт бүгдөө яаж явцгаа гэсэн юм. Зүү зөвхөстэй явцгаа. Тэр нөгөө гэрлийн хүмүүсийг гэрлийн хүүхчиг зүү зөвхөстэй явцгаа гэсэн үг энд бас өөр утга. Яг адилхан утгаар нэг талаар хэлэж байна. Тэгэл юу гэсэн? Энэ арга зам нь юу гэхээр яаж зүү зөвхөстэй явах юм бэ гэхээр эзэн Есүс Христийг өөртөө өмсөөрөө гэсэн байна. Тэгээд хүсэл тачаалыг нь хангалт юугаарч мах бодыг бүтгэхээр юугаарч ямар ч боломжтой үүгээрэ гэж итгэжтэй хэлсэн байна. Бид нар тийм. За та эндээс юу харж байна? Бид нар асууж байна. Бид нар буцаад нэг харанхуун тэр мөн чанар руугаа эргэж ордог юм гэхээр би боломжгүй гэсэн. Тэгвэл энд гисэн юу гэж хэлж байгаа гэхээр боломжгүй боловч харин бид нар яагаад дэлхийн тэр харанхуун нөлөөлөлд ордог вэ гэдгийг хэлэхдээ бид нар унтчихмаа гэсэн юм гэсэн. Христэд итгэж хүмүүс сүнслэг байдлын үед унтчихдээ ма тэр тохиолдолд та үржимсэхгүй болно. Та тэр тохиолдолд гэрлийн хүүхдүүд чинь явж чадахгүй болно. Тэр тохиолдолд таны өр нөлөө бараг байхгүй болно гэсэн. Ийм санаа гэж. Таны өөхөх талаар яриаг байна тийм үү? Тэгэхээр энд юу биднийг унтуулж байна гэдэг энд тодорхойлжсэн байна. Утга учиргүй найрлаа цэнгэх, архитах, садарланд чадах, хэрэлдэн маргаж атаархан зүтгэх биш гэсэн байна. За энэ танд юу? Энэ дүр зураглал танд яаж харагдаж байна? За таны хувьд, таны чуулганы хувьд, таны мэддэг Христэд итгэж хүмүүсийн хувьд хэр зэрэг олон унтаа итгэж байна. Яг энэ дүр зураглал.
Ялангуяа энд за би нэг энэ дээр илүү ярих гэж бодож байна. Яг үүнд арх татлаар ярьсан юм тийм үү? Өнөөдөр Христэд итгэцгийн хойд ууж итгэлтэл төр нойр нэг байдалд орсон итгэцэд хэр болно. Библиэлдэр бол яг хөө те ер нь бол огт ууж болохгүй гэсэн байхгүй гэж үздэг учраас бид нар яг үлээ. Оо ер нь бол согтурч болохгүй гэсэн. Тэрнээс биш ууж болно гэдэг юм үздэг юм. Тэгээ юу болдгоо лээ? Үрд үн. Эцэстээ бол яг ер нь явандаа согтурдаг тийм үү? Тэгэд согтурж байгаа учраас зөвхөн тэр чин согтурх талаар яриад байгаа биш. Цаана маш олон эзний нэр унаж байгаа. Дээр нь итгэж ахтуус нар маань өө ингэж болдгийм байх гэдэг бүдэрч унаж байгаа. За дээрэс нь гэр бүл нь маш хүнд байдалд орж байгаа. Санхүүгийн явжсан асуудалтай болж байгаа. Энэ чинь итгэгчдээ нэг соёлтой архичин гэдэг нэр томьёо баг заримдаа хэрэглэгдэхүүц хэмжээ рүү заримдаа орж ирж байгаа юм шүү. Гэтэл манай Монгол бол энэ Европтой адилхан дарсны соёлтой улс биш. Бид нар яг тэднэр шиг сайхан тохируулаад дуучна гэдэг бол бидний нэг хуурдаг одоо мэхлэлч болчоод байна гэж би боддог юм чинь. За та нарын энэ санд нийлж байна. Та нар өөрсдөө ч гэсэн энэ тохиолдолд бас оролцсон тохиол байна. Магадгүй бид нар энийг болно гэж бодоод хэрэгж явж байхад бидний харахтаа хин нэгэн бүдэрчтэй арай гэж архинаас гарч эзэн рүү ирсэн тэр хүн маань буцаад архи руу орж байгаа юм тохиолдол бидэнд байхгүй гэж. Үүнийг унтлах гэж хэлээд. Үүнийг нойрсох гэж хэлээд. Хүн нойрсоход яа гэв? Яагаад нойрсдээ? Ядархлаарэ, цөхрөхлөөрэ ер нь бол унтах шаардлагатай болоод унтахаас ураг болж. За физиологийн хувьд бол унтах нь зөв сайн. Гэхдээ энэ сүнслэг байдлын хувьд энэ унтах ёсгүй юм шиг яриад байгаа байхгүй бид нар. Хаана? Өгдөрөө бидний сүнслэг байдлыг баг огт унтах ёсгүй юм шиг бас нэг библийн шүлэг 1-р Тесалоник 5:4-с 11-р шүлэг хэлсэн байна. 1-р Тесалоник 5-р бүлгийн 4-с 11-д нэг хэлсэн байна. Гэвч ахトゥ нара дахиад Христэд итгэж тандж байгаа чинь нөгөө ирээдүйтэй холбож ярих та. Та нар юу гэсэн байна? Харанхуй байдаг гэсэн байна үгүй юу? Харанхуй байдаггүй учраас тэр өдөр Христ буцаж ирэх өдөр та нарыг хулгайч мэт бариад авахгүй ээ. Учир нь та нар бүгд юу гэсэн байна? Энэ дахиад хэлж байна. Гэрлийн хүмүүд өдрийн хүмүүд гэж хэлсэн. Өдрийн хүмүүд болж яваамаа гэж хэлээгүй. Өөрийн цолмонгууд юм гэж хэлээгүй тийм биз дээ. Өдрийн хүмүүд гэрлийн хүмүүд болсон гэж хэлж байна. Бид шүнийх биш харанхуй биш бидний мөн чанарыг дахиад энэ хэлж өгч. Тимээс гэж одоо ихт юу гэсэн байна? Бид бусдын адил унтахгүй гэдэг чинь одоо энэ дэлхийгээр дүүрэн өвчгсөн унтчихсан хүмүүс байна. Унтж байгаа хүмүүс дээр магадгүй энэ дэлхийн амьдралаа хутгалцсан байгаа Христэд итгэжтэй илүү хилж явах боломжтой. Харин юу гэсэн мэдэх вэ? Сэргэр бөгөөд эрүүл ухаантай байцгаа гэж хэлсэн. Учир нь унтагсад шүн согт, унтдаг, согтурчих шүн согт. Харин бид өдрийн тул итгэл ба хайрын хувь авралын найдрын дулгамсан эрүүл ухаантай байцгаа гэж хэлсэн. Эрүүл ухаантай байцгаа. Тэр яг ингээд бид нар өөрсдөөсөө асуух хэрэгтэй. Би яг сэрүүн итгэвч юм уу? Би эрүүл ухаантай итгэвч юм уу? Унтж байгаа хүн сэрүүн байгаа хүн хоёрын хоорондох ялгааг та нар өөрсдөө аюулгүй санаж байгаа тийм үү? Яг би зөвхөн физиологийн хувьд бол бид нар мэдээж шүн унтах ёстой. Харин ер нь бол шинжлэх ухаан гэсэн ингэж тогтоогоод байгаа шүү дээ. Яг унтах цагтаа унтахгүй тийм өдрийн цагаар хитүүлж унтах нь үр шөнийн цагт унтахгүй байснаас 7 дор аюултай хортой гэж үзэж байгаа. Тэгэхээр өдрийн цагаар унтах ёсгүй болчиход байгаа байхгүй юу? Өдрийн цагаар бид нар ажиллаж явах ёстой, сэрүүн байх ёстой, тэр үед хийж бүтээж явах ёстой, үр жимс гаргаж явах ёстой. Юмыг тодорхой хараад юу болж байгааг мэдээд хэрэв аюул ирж ирвэл тэрнээс хамгаалж явах ёстой. Гэтэл та нар боддоо бид нар өөрсдийгөө Христийн сүнслэг айрн гэдээ бод. Тэнд тулааны шугам дээр нөгөө харанхуй хүч болох те генерал нь за жанжин нь уусан сатан тэнд цэргүүдэд удирдах тэнд гурны тэ нэг болсон одоо юу лээ нөгөө тэнгэрлэгч нь муу сонсно ч бүгдээ хоорондоо нэг тактиктай ажиллаад одоо эфес 6 дугаар бүлэг дээр бол ярьж байгаа шүү дээ тийм үү бидний тэмцлүүд төр одоо мах цусны эсрэг биш байна бидний тэмцлүүд төр нүдэнд одоо тэг үл үзэгдэх боловч тэр тэнгэрлэг газар оршиж байгаа маш олон тоон дээр битсэн байна тэнгэрлэг хүчнүүдийн талаар ярьсан ганцхан сүнсний талаар ярив тэд нар маш стратегтэй нэг дор байлдаж яхад бид нар яаж ийм асуудал гарч ирж байгаа. Та хойд толгой өмсөн.
тэгвэл энд хэлсэн биш. Яг тэр хоёр дуулыг ярьж та дандаа нөгөө мах бодын хүсэлт чад садарлал архитектурттай холбоотой ярьсан яриаг энд яриад. Энд жишээлбэл бид өдрийнх тул итгэл ба хайрын хоёр авралын найдрын дуулог унсан эрүүл хоолтой ярьцгаа. Хайрын хоёр итгэлийн хоёр авралын найдрын дуулог энэ нөгөө Эфес номдэр гарч байгаа бас хоёрнууд байна. Миний бодлоор бол ер нь эхлээд ямар ч байсан бид нар гэрлийн хүүхдүүд учраас бид мөн чанараа мэдсэн. Бидний мөн чанар бол аль хэцээний харахугаас Бурхны хүүгийн хаанч руу шилжсэн. Колосон номдэр бол хэлсэн байдаг. Тэр бидний харахгүй их мэтээс аваад хайр түгийнхаа хаанчлал шилжүүлсэн юм. Хүүгийнхэн дотор бидэнд нүглийн уучлал болох золилт байна гэсэн. Та өнөөдөр гэрлийн хүмүүн үү? Та өнөөдөр гэрлийн гэрч болж чадчихна уу гэдэг асуулт. Эсвэл та унтчихна. Хэрэв бид нар сэрүүн болсон бол бид нар магадгүй унтчихсан хүмүүсийг сэрэг чадвартай хүмүүсийн тохиолд орох ба. Та энэ сүнслэг армийнхаа тэрүү өмнө байхгүй махад үгүй яд сэрүүн байх хэвээр. Сэрүүн байх хэвээр. За тэгвэл Эфес ном руугаа буцчихъя. Бид нар хэрвээ сэрүүн байвал бид нар яад вэ гэдэг юм хэлсэн ба. Историст бүх гэрлийн хүмүүсийн ёсоор яваарай гэж хэлсэн. Гэрлийн хүмүүсийн ёсоор явах танараас үр жимс гарна гэж батлагсан. Ямар үр жимс гарах вэ? Историст бүх сайн зөвхт байдал ба үнэн гэрлийн үр жимс байна. Ингэхдээ эцэг таалагдах юм олгочихсон. Бүх сайн зөвхт байдал ба үнэн гэрлийн үр жимс байна. Гэрэл дотор бид нар амьдрч сэрүүн байгаа бол унтааг бол биднээс сайн зүгт байдал үнэн гэсэн юм үр жимс гардаг. За та нар энэ хэсэг ингээ харангууд юу санаж байгаа вэ? Галат 5:22 дээр ариун сүнсний үр жимс дотор энэ сайн сэтгэл гэдэг үг бас явж байгаа тийм үү? Яг энэ үг адилхан үг гэж байна. Мэдээж хэрэг тэр дотор нэг тоон дээр энэ ариун сүнсний үр жимсийг хэлэхдээ янз бүрийн байдлаар илэрдэг талаар ярьсан болохоос нэг тустай тустай өөр үр жимс байдаг талаар бол бий хэлэхгүй. Гэхдээ харин энд унтаа байдалд орохын тулд бид нар яалтчгүй бас тодорхой байж авах ёстой. Бидний зүрх сэтгэлийн хандлага ямар байх ёстой вэ? Бид нарт энэ сайн гэрлийн үр жимс байна. За энэ ямар утгатай вэ? Энэ агатос гэсэн үг. Агатос гэсэн үг. За нэг бид нар ч угаасаа библийн сургал дээр хэл мэлийн үзэж байгаа учраас бас сонсоод явах зүг ба. Энэ ямар утгатай вэ гэхэд ерөнхийдөө сайн гэдэг зүйлийг бүгдийн багтаадаг. Гэхдээ яг энэ тохиолдолд юу гэж хэлгдсэн гэхэд Галат 5:22 дээр болохоор сайн сэтгэл гэж хэлсэн бол ариун сүнсний үр жимс ахна шүү дээ. Энэ бол хайр дотор үйлчилж гэрчлэх гэсэн юм утгатай. Хайрын дотор үйлчилж гэрчлэх. Энэ бол зүгээр ярих талаар яриг ахна шүү дээ. Бид нар бол бүгдөө ерөнхийдөө ярьчих чадна шүү дээ. Тийм үү? Гоё ярьдаг. Ер нь бол бид нар дажгүй ярьчдаг болсон. А заримдаа хутлаа ярихгүй л дээ. Үнэнээсээ тийм байхыг хүсээ ярьдаг. Гэхдээ яг бодит байдалд очингууд бидэрт харуулах гэрчлэх юм байна. Яагаад гэж? Яагаад гэвэл бид нар зарим нэг талбар дээр зарим уудаг болсон, буцаад уудаг болсон. Би бүр муу мэдээ сонссон саяхан. Энэ бол одоо бүр тоглоом биш болсон юм байна гэж. Зүгээр те бид нар нэг Европын соёлтой болоочгүй байж, тэргээр явж ирээчгүй байж, Европын болохгүй хэрэггүй шүү дээ. Тэгэд гимгүү уруудтдах ямар хэрэгтэй. Би саяхан Европын монголчуудад очиж үйлчлээд ирсэн. Ром намын яг одоо нэг хаар цаадаг нөгөө нэг ууж идэж болох үгүй эсэх талаар 14-с 16 дугаар бүлгий бас цаа. Тэр бүлгийг би гэхдээ өөртөө биш өөр хүн шилжүүлсэн. Яагаад гэвэл би өөрөө тэрнээр асуулттай байсан байхгүй. Ямар асуулттай байсан гэж би яг дундуур нь байсан. Ууж болох бай, ууж болно гэдэг аль алиныг биш. Бараг тий одоо соёлтой хүлийн төвшөргөл одоо айгаа сайхан уучлах болно гэдэг бараг тийм хэмжээндээс учраас огт дуудгүй пастор шилжүүлсэн байхгүй. 14-с 16 дугаар бүлгий. Үчсэн өөрөө яг тэгж амьдрдаг учраас хоёр хүн хэлсэн үгэлбэр шууд миний амьдралыг цохоод авч байгаа юм шиг эсвэл надад ямар ч шүүмжлэх үг хэлээгүй. Тэнд байгаа ямар ч хүмүүс шүүмжлэх үг хэлээгүй мөртлөө зүгээр өөрийнхөө амьдралаас хоёр хүн зүйлийг л болцсон. Найзуудаа юу гэж хэлсэн гэж тохируулж оон гэж байдаг юм аа. Ялангуяа манамдчуд. Тохируулж уугаад айтаахан явсан сайн гэрчлэлтэй Христэд итгэж хүн гэж би нэг ч олж хараагүй юм аа.
харин огт уухгүй байснараа муудцсан юмар дутагдцсан болохоо байсан итгэж чинь нэгч би сонсов. Тэрний нэг нь би байна гэж. Энэ над хангалттай байсан. Ийм жижигхэн зүйлийг бид нар хийж чадахгүй ямар том агуу даймаа ярих вэ? Би зөвхөн нэг талбар дээр нэрсэн. Энэ чинь цаана нөгөө нэг эвгүй бүх олон асуудлуудаас ярьсан тийм үү? Садарлал өөр юу байлаа? Атачтөө бүгд өөр байж байгаа. Тэгээ юу биднийг өөрчилсөн гэхэлээр яг нөгөө Есүсийн хэлсэн үг энд байгаад байгаа байхгүй. Хүмүүс та нарын сайн үлсийг хараад гэдэг нь нөгөө аготос биш үү тийм үү? Та нарын сайн гэрчлийг хараад та нарын гой ярьж байгаа яриа биш. Эсвэл гой тааруулж ярьж байгаа, буулгаж ярьж байгаа энэ яриагаар биш. Яг жинхэнэ амьдарч байгаа амьдралыг чинь Христ дотогт нэгүсэл дотор амьдарч байгаа чөлөөлөгдсөн амьдралыг чинь харахтаа яана гэсэн бэ. Эцгийг алдчихлаа гэсэн. Энд эцэг алдчихлаар ярьж тийм үү? Тэр хүн харахад жижигхэн гэж байгаа боловч маш чухал зүйлийн төлөө тэмцээ зогсоож шийдвэр гаргаад амьдарч чадсан тэр бичлэг чинь маш том чухал гэсэн байгаа. Би өмнө нь яривал маш их бэлдсэн. Гэтэ өнөөдөр одоо цаг бага очлаас энэхэн хэсэгтэр төвлөрүүлж гэж бодож байна. Бас нэг гэрсэн л байна. Ер нь маш олон гэрсэл надад энэ зоны турш тагцсан байхгүй. Би энэ зон Баталжир руу явсан. Баталжир дэчиж бас амрах гэж явсан чинь тэгээд итгэж хүн хаана очихлаар яадаг лээ. Үсэл ямар ч гэсэн бүтэн сайн номлол дээр тавьчихж байгаа шүү дээ. Тэм боломж гарч байгаа. Сайн номлол яах вэ? Тэгтэл тэр цуглааны ахлагч олон жил тэнд 10 гаруй жил үйлчилсэн цуглааны ахлагч. Тэр үнийг хүмүүс бол ахаа гэж боддог. Манай сургуулийн модул ангис сургуульсаа байдаг байхгүй юу? Тэр залуу сайхан амарч исэн учраас надад яасан гэхээр бас ингэдэг оо багшаа одоо шүү дээ. Сайхан хайр гэдэг яа. Оо биш дуртай наар оо тэний өврэнгаа хайр сайхан байдгүй л үү яа хатвал очиж байгаа юм. За тэгсэн чинь маргааш мотоциклтой 5 литр хайр уудлаад ирлээ. За би ч гэсэн юу ч бодсон. Оо ямар гоё юм бэ. Суугаад айлгалж байгаа нөгөө хүн дээр заа оо гэдэг өөрт нь нэгэд үл гэсэн чинь би явах юм аа. Тэгээ яасан гэж миний төр нэг сонир болоо гэж. Би нэг нэх гоё уухчихсан одоо энэ чинь ингээд нөгөө намайг уруутгаагүй яа ба харин аюу гоё дайлцсан мэтлээ өөр уух. Тэгээ би яахтай ингээд яасан чинь болсонгүй тэгээд дуулаа өөр нэг итгэж байсан тэрийг оруулж ирэв нөгөөт чинь дайжгүй надтай дуучлаа. Тэгээд би тэрэн дээр актрин бодог. Тэгж ярил бүр явахтаа дахиад 5 литр хайр оруулчих. Ата би толгоос хэсэрч шв. Наад ийц нэг юм цаана яриад авах. Би яагаас сэтгэл нэг болов. Тэр хүний гэрчлэгийг би сонсон байхгүй таараа. Урд нь өөр амар уудаг, амар тавга. Амар хүн байсан гэж. Юу нэг надад хөөл байсан юм шв. Надаас ч илүү байсан юм шв. Гэтэл нэг нөхөр тэнд яг адилхан нөхцлөөс гарч ирсэн нэг нөхөр тэнд айтахан тэр яг манай соёлын үед л асуудал хүн өдөрчгүй бол гэж ууч. Нөгөөх нь бол огтох болсон. Хурд чишээ. Би энэ wrong нэг яг заагаад байж байгаа. Яг 14 дэх үеийг заасны дараа тэр хой суучсан нэг ой дуурд нь. За, ер нь бол арчих юм гэсэн. Бөбөөч юм гэсэн. Манай сургууль яаж вэ? Шуудаа өөр юм дүүсэн чинь шүү. Энийг хараад явчих тэ энэ ямар сургууль вэ? Тэр хүн юу ч санахгүйгээр энэ хичээл яригадаа дуусны дараа би бол одоо арчих ухаа билсэн гэж. Тэгээ би энэ 3 давцал надад ирээд юу хэлчихэнгээ танд юу хэлчихэнгээ тохируулж байгаа гэж үн дээр мэдэх байх. Бид нэг юм өчүүхэн зүйл хийхгүй яах вэ? Би энэ сайн витамин л гэдэг айгүй өөртөө гоё болгож яриад. Гэхдээ бид нар тэрийг уухгүйсэн ч өөр витамин л олон ундаанууд нь зөндөө байна. Жүүс бай, юу ч байдаг гэхмэл. Харж байна уу? Яг цаана нь юм яриагаараа бид нар өөрийнхөө сул тал өөрийнхөө гин нүгэлд унах боломжтой тэр тал руу тал махан биеийн хүслийг биелүүлэх тэр талбарт зайн гэж өчөөд тэрийгэ яг үтлэр хүн яг тэр талбар дээр юм ярьж чаддгүй юм байна. Би танаас өнөөдөр асуумаа. Я бие шийдэр арс. Яг ухаж байлаа. За би танаар баатар болж яриаггүй шүү дээ. Энэ бол бас нэг талаар том шийдвэр байхгүй. Ийм зүйлэрч өөрийгөө олон бусдыг бүдрүүлээд явах гэдэг. Энэ л яг миний хувийн шийдвэр. Тэгэхээр би та нарыг уриалмаар чаддгийм биш. Хүмүүс чадна шүү.
Ингээд дүүрэн тийм гэрчлэлтэй итгэжэд байна. Гэхдээ тэр хүмүүс хэнийч буруутгах вэ? Чи уулаа идэлж ярих. Тэр хүмүүс зүр сэтгэлээ зориулаад өөр амьдралцлагаар амьдарсан тэр гэрчлэл чинь юу гэсэн ямарч ярьж байгаа гоё хүмүүс илүү маш хүчтэй гэрчлэл болдог. Энэ л нөгөө манай эзний хэлээд байгаа та нарын сайн үлсийг хүмүүс харахтаа эцгийч нь алдаж шууд. Зүрхэндээ тэр гэрлийг тэр хүмүүс тусгаж авдаг юм. Магадгүй нэг унтцсан байгаа христэд итгэжтэй юм аа. Иймэр зүйлүүс сэргээд юм. Би бас Галат номоос яг багш нарын юм дээр бид нар ч нэг өдөр залбирдаг шүү дээ. Тэрэн дээр бид бие биенээ яаж ялсан гэдэг асуултыг асууж хад Галат 5 дугаар бүлэгт ярьсан. Үгүй наацхан бид нар бие биенээ сөргөлдөж, бие биенээ зууж, бие биенээ атаахгүй байх нь бие биенээ хайрлаж байгаа хамгийн чухал хэлбэр. Тэрнээс зүгээр хайрлах гэдэг бол ямар ч үнцэн. Үнцэнгүй ч биш л те өгн үнцэнтэй бид нар үнцэнгүй болсон. Тэр би этгээд ахын дүүстний яваад байна. Та бид нар хийхгүй л байгаа болохоос ш дотор янз бүрийн зөрчилтэй явж байгаа. Таны унж байгаа айлын талбар чинь яг унтаа байдлаа өөрчин ч оруулна. Бусдыг ч гэсэн бүтрүүлчих жоо. Эннээсээ та татгалзаж ирвэл та Христ этгээдийн ах түнрээ хайрлаж байгаа хамгийн том ерөөл юм шүү. Ерөөлүүдийн нэг нь юм шүү. Тэгээ бид нар нэг нэгээр нь ажиллах хэрэгтэй байна. Нэгэнтэй нь ажиллаж байгаа дараагийн гарч ирэх ба. Тэрнтэйг ажиллаж ит бид нар харин ч бүр санаатай нүглийг зүгээр зуршил болгодог тэр эцсийн зогсоон бүр нам унтах байдал руу бидний хинч явахгүй байх боломжтой. Хэрвээ тийм байдлаар явж байгаа бид нар нэг нэг сэрэх ёстой. Найзаа ийм байдгүй юм аа. Хин энийг хийж чадах вэ гэдэг Иесус эзэн бас хэлсэн байна. Юу гэлээ? Матай 7:1 гэсэн. Битгий шүү. Тэгвэл шүүгдэхгүй гэж хэлэхтэй. Нүдэнд их дүнзээ анзаарах батлаа чи юу давтгүйхэн нүдэнд үрцгийг харна вэ? Эсвэл нүдэнд чи дүнз байгаа давтуулаа. Нүднээс чи тэр үрцгийг аваад өгье гэж чи яаж хэлж чадна вэ? Хоёр нүрт гэж хэлж байгаа. Хоёр нүрт чи. Хоёр нүрт та би магадгүй. Эхлээд өөрийнхөө нүднээс дүнзээ аваад хайчих. Нөгөө унтуулх юмний нэг нохно шүү дээ магадгүй. Тэгвэл давтгүйхэн нүднээс үрцгийг авахдаа сайн харах болно гэсэн. Энэ нөгөө гэрчлэл биш үү? Нөгөө гэрлийн гэрчлэл биш үү? Өөрийнхөө нүднээс зүнзээ аваа хийж дэх юм бол ахトゥугийнхаа нүднээс үрц битгий ав битгий шүүж яриг ахна шүү дээ. Дэх юм бол сайн хараад тэр үнийг саа сэрэмэ гэдэг утгаар энд хэлсэн байх гэж би бол харж байна. За тэгвэл энэ үр жимс гарахын тулд би зөвхөн за ер нь зүгт байх буюу Бурхны өмнө зөв хандлага яг энэ зүр зүр сэтгэлтэй бусдын өмнө зөв үйлдэлтэй байгаа маань гэрлийн хоёр дахь үр жимс. Тэгэхээр харж байгаа энэ яриа би ярих боодоос дандаа үйлдэл яриад байгаа ч гэхдээ зөв хандлагаас Бурхныг хайрсанаас болоод дагж байгаа хандлагыг яриад байна. Тэрнээс хийх ёстой учраас баригдсан учраас эцсэндээ хийж байгаа зүйл биш байна. Тийм үү? Харанхуй дотор бид нар хэрвээ ямар нэг аль нэг хэсгээр харанхуй дотор юм их юм бол бид нар яах вэ? Юу хийгээд байгаа зүгээр мэдэхгүй. Ер нь бид нар чи ялангуяа одоо өөрсдөө үг заадаг улсууд, үлгэрлдэг улсууд нэжиж бид нар мис засалчтай айдлаа шүү дээ заримдаа. Амар харанхуй өрөөд та мис заслыг гэж ордог юу болов? Алан үсттэй нөгөө нэг шууд талаад шүү нэг зүйлс тэгээд дуусгачих. Маш хурц гэрлүүд тусгаад хааны болж байгааг нарийн хараад өөрөө маш боломжтой өөрөө гарын салбартаа уудгүй байж л гарын салбартаа наа хин үсттэй юм зүгээр. За ингээд тэр хүний хор тавдраас ч бай юу нас ч аюултай өвчнүүдээс сүнслэг унтаа байдлаас байж өвчлсөн өвчнүүдээс нь чөлөөл. За их гоё зур дүр зургаар харуулсан бол бид нар ийм сайхан гэрэлтэй гоё жинхэнэ зураг зурна үсттэй. Харахуу өрөө тасгуучаад ямар гоё зураг зурх бай. Нэг зураас хоёр зураас л татна эсвэл юм балиар л юм шүү дээ. Тийм биз? Тэгэхээр гэрэл болж ирэх юм бол бид нар гэрлээр амьдрах юм бол энд юу гэсэн мээн гэхэлээ. Харанхуй үр жимсгүй ажилд оролцсон харин тэдгээр нь илчлэгдэх гэсэн юм. Илчлдэг. Гэтэ бид нар илчлэгтэй хооч ямар байлаарын муухай гэж амаараа илчлдэг талаар нь ярьсангүй харин бидний амьдарч байгаа амьдрал өөрөө тэр хүний амьдралыг бид нар бүр санаандгүй байж хад нөгөө хүн тэ өөртөө тусгаж аваад энэ нэр юу болж юм гэж яг тэр гэрлийг олж харж байгаа. Яг л би тэр итгэхийн ахын туснаар юу ч яриагүй баг намайг тийм юм бодооч хүү байж хад тэд нар өөрөө гэрчлэл болчих. Би багтаа аяг хөвддөг байсан. Эмлэг тэтчихэд над дээр хүмүүс ирж ирж байгаа. Би нэг зүйлийг аягүй ойлгосон. Зарим нь бол намайг ирэх гэж ирээгүй зүгээр
өөр хүмүүстэй эргэж ирж байгаа хүмүүс хүүхд мөхтөдөө дагуулад ирчихсэн. Тэнгүүд би юу олж харддаг гэсэн чинь би өөрийгөө ямар болохыг олж харж юм гэхээр би өвчтөн юм бэ. Тэнд зүгээр нэг ирэх гэж ирсэн, намайг ирэх гэж ирэв гэсэн чинь ямар ч санаандгүй зүгээр ирүүл хүүхэд ээж автаа эргэлтээр орж ирэхэд би хараад би ийм өвчтөн юм уу гэж ингэж өөрийгөө харж мэдчихэж байгаа юм байна. Тэгэхээр харж байгаа бид нар мэдэж нэгтгэлцэл болж ийм тийм баахан одоо ярьснараа ч юм уу эсвэл маш олон хийснээрээ ч бас биш байна. Зүгээр эцэг тэр өөрийнхөө яг тэр унтаад байгаа талбарууд дээр эзнээс ерөөл нэгүслийн намж энэ талбар дээр та цэвэрлэгдэж байж өөрөө сэрч байж бусдад яг тэр талбар дээр тусах болж байна. Би нэг архны хамаарлын хүмүүс дээр үлдчихэж байгаа энэ хүмүүсийг харахтаа ойлгох байхгүй. Жишээл найдар пастор байна. Яагаад ажиллаж чадах гэж яг л өөр урд нь тэр зовлонгоор дамжиж гарч ирж боссон хүн учраас яг тэр хүний зовлонг ойлгож байгаа. Тэгээ өөрөө тэрнээс гарч ирж чадсан учраас үлгэр болж байгаа. Би зөвхөн энэ тал дээр өнөөдөр ярьлаа. Харин эцэн танд өнөөдөр альнийг нь сануулж. Хамгийн сүүлийн жишээ. Jonathan Edwards гэж хүн одоо Америкийн одоо тэр нэг британчууд англиас нөгөө тэг их хэл үнэлтэд цэвэр байлгах гэж Америк руу гарсан New England гэдэг тэг Америкт болсныг бас төсөөс мужид очсон. Энэ пастрын амьдрал бас яг энтэй адилхан гэж ярьж байна. 1703-аас 58 оны амьдарсан гэсэн 55 хүн нассан хүн байна. Тэг энэ хүний амьдрал дээр зөвхөн надад юу ойлгогдсон гэхэл би яг нэг одоо хичээл хийж явж байхдаа энэ хүний талаар ч хөнгөж талтай. Гэсэн чинь энэ хүн ер нь бол итгэл үнэлтийнхаа тал дээр маш хатуу зөвсөл хүн байсан юм байна л да. Ер нь бол одоогийнхоор маш хатуу үзэлт хүн байсан. Тэгээс үүдээ яасан гэхэл 50 он гэдэг чинь одоо юу амьдралынхаа төгсгэлийн одоо тийм 8 жилийн өмнө цуглааныхын бүгд юу гэж үтсэн гэхэл та хэтэрхий хатуу байв. Хэтэрхий байв. Тийм учраас таны пастор болохгүй бүгдөө пастор болсон. За тэгээ юу болсон гэхэл Jonathan Edwards пастраас буусны дараа шууд нутгийн нэг төрлөхтэй нэг индианод байгаа шүү дээ. Native Americans гэж хаа тийм үү? Яг энэ хүмүүс сайн мэдээ тааж гисэн. Тэгэд яг 58 онд явсан. Тэгэхээр одоогийн Princeton гэдэг одоо Библийн их сургууль байна. Ер нь шинжлэхчдийн үзлийн том сургууль. Тэр сургууль ерөнхийлөгчөөр дууссан ба. Тэр үнийг ажиллаач гэж. Гэтэл сонирхолтой нь 2-3-7 оны дараа энэ хүн нас. Тэр сургуулийн захирал болсон. За ерөнхийлөгч болсон юм байна. За ингээд энэ үнийн амьдрал дууссан. Би энэ үнийн амьдралаас нэг гайхсан юм байна. Гэхдээ яг тухайн үед амьдрал дээр гэрэл болох гээд яг тэг зөксөжсэн энэ хүн тэр үедээ ямар харамсалтайгаар яг тэр бодит байдлаа сэрдсэн байгаа юм чи аамир юмтай тулгарч штэ тийм үү нэг талаараа эрүүл байгаа юм чи зөв юм бодитоор харна үстэ ийм дүр зураг надад олж харагдсан нэгдүгээр гэхдээ тэр хүн тэр итгэлээс ухрах байхгүй гэрэл байхаас эсвэл унтаа байдал орох тийм зүйлийг өөртөө зөвшөөрөхгүй болсон ба тэг өөр юмсын хийцээ гарсан гэж 1950 оноос эхэж чинь 192 жилийн дараа тэр хүн нас барснаас хойшгоо энэ хүний бичсэн ном зохиолуудыг бүгдөөр нь нэмэгдээд бүр 16 ботлоод одоо дахиад 10 ботиг нь үржлүүлэх хэрэгжиж байгаа хэрэг. Тэгэл яаж вэ? Тэгэхээр энэ хүний хийж исэн ямар чухал үнцэнтэй байсан бэ гэдгийг одоо ойлгоч. Тэр биднэрт эцэн өнөөдөр маань танд бас сануулж байгаа та гэрлийн хүүхэд таны мөн чинь бол гэрэл та буцаад хийж харахгүй болохгүй харин та энэ харанхуй дэлхийн явдлаар явж эхлэх бууж эхлэх юм бол та унтж гэнэ унтсан тохиол бидний үр жимс гарахгүй бид нар хуурамч юмс болж өөрөө бурханд юу таа бид зүйлийг хийхгүй өөрт таалагдах зүйлийг хийнэ өөрийгөө алдаршуулна бурханы нэр алдаршуулна яг үүнтэйс та нарын сайн үсэг авахта эцгийн нэр алдаршихын тулд энэ хийсэн. Есүсийн нэрсөн энэ зориг бийлгэв. Хэрвээ бид гэрлийнхаа мөн чанараар амьдарч чадахгүй
юу дэлхий ярих вэ? Эхний ээлжинд магадгүй бид нар чуулган дотор этгээд ахын дусар унтсан хүмүүс эхний ээлжинд сэрэх ажилд оролцоцгоо. Тэгээд хамтдаа энэ сүнслэг айрын дотор байх байх газраа зогсоод сэрүүн байгаа нэг байлдагч гэсэн ямар чуул үндсэнтэй болохыг таны амьдрал ирээдүйд харуулж ирснийг гадарчлах болтгоо гэж. Хинцэн танд баярлалаа. Тэгээд өнөөдөр биднэрт таны сануулж байгаа, хэлж байгаа энэ үгийг бид нэр зүр сэтгэлдээ хүлээж авахыг хүсэж байна. Бид өөрсдөөсөө эхлэмээр байна. Бидний амьдралд хангахуун тэр үйлс болох аливаа нэг талбар дээр бид нар унаж байгаа бол магадгүй бүр зарим дадаж зуршиж байгаа бол эзмийн бурхан та бидэнд хайртай очроо сахилгахчул энэ бүгдээс салгаж өгөөч. Энхийн тулд хамгийн тодорхой ерөөл бол бид нар өөрсдөө энэ тал дээр үнэхээр ялсан, таны дотор ялсан тэр гэрчлэгчнэр байхыг хүсэж байна. Бидний яриагаар биш, зөвхөн яриагаар биш, харин бидний амьдралын гэрчлэлээр та алдаршиж Христийн чуулган сэргэх болтугай гэж эзэн Есүс.